Нэгэн хуульч хүн Есүсийг сорихоор ингэж асуужээ. Би мөн хамиг өвлөн авахын тулд яах ёстой вэ? Хуульд юу гэж бичсэн байдаг вэ? Чи бурхан эзнээ бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадал, бүх оюун ухаанаараа хайрл. Мөн хөршөө өөрийн адил хайрл. Чи зөв хариуллаа. Энийг үлдвэл чи мөн хамтаа болно. Харин тэр өөрийгөө зүтгэх гэж Есүсээс дахин ингэж асуулаа. Тэгвэл миний хөрш гэдэг чи хэн бэлээ? Есүс тэрэнд нэгэн түүх ярьж өгчээ. Нэгэн хүн Иерусалимаас Ирехо руу явж байгаад дээрэмчинтэй тааралдлаа. Сайхан зүйлийг хуваалцж байл да. Баярлаа, сайн хэрэглэнэ. Болохгүй, гоо эргүүлээд өгөөч. Эн чин үгээр хэлээд ойлгохгүй нэ. Мачи, ма. Йоо, яа, яа, йоо. Дээрэмчид түүнийг нүцгэлэн зодоод амтай төдий орхиод оджээ. Тэр хүн маш их гэмтэж босож чадахгүй байхад тэр үед хаанаас ч юм хөлийн чимээ ирж байгаа сонсогдлоо. Тэр хүн бол тахилч байлаа. Тахилч өнгөрч байна. Би одоо аврагдсан. Намайг аврач. Надад туслаач. Дээрэмдүүлсэн хүн чин сэтгэлээсээ тусламж хүслээ. Гэтэл тэр тахилч тэр хүнийг харсан хэрнээ хараагүй юм шиг өнгөрөөж явчихлаа. Хэсэг хугацааны дараа бас нэгэн хөлийн чимээ сонсогдлоо. Тэр хүн сүмд тахилчийн туслах хийдэг Леви хүн байв. Левийн хүн бол надад туслана. Надад туслаач. Гүй, эм аврач. Леви хүн ч бас тэр хүнийг харсан хэрнээ өнгөрөөж авчихлаа. Дээрэмдүүлсэн хүн сүулдэ хүчин суларч эхэллээ. Гэтэл хэсэг хугацааны дараа өөр чимээ дахин сонсогдов. Илжиг унсан хүн израилчуудад хүн гэж тооцогддгүй самар хүн байлаа. Тахилч тэр, Левийн хүн ч тэр. Намайг харчихаа зүгээр явчихсан юм чинь энэ хүн юу боллоо гэж надад туслах вэ дээ. Бас л өнгөрөөд явах байх. Эцэст нь ингээд зам дээр өөхөх байж дээ. Дээрэмдүүлсэн хүн ямар ч хүчгүй болж бууж өглөө. Гэтэл юу болсон гэж самар хүн илжгнээсээ бууж тэрнлүү дөхөж ирв. Яана, ямар их цус алдаа вэ? Энэ хавь дээрэмч чигтээ тул болгоомжтой явах хэрэгтэй. Самар хүн тэр хүний цусыг болгоомжтой арчиж өгөв. Мөн шархан дээр нэм төрхөн маш сайн боож өглөө. Самар хүн тэрнийг илжгэндээ сундлан дим буудалд хүрч тэндээ хамтдаа хоноглоцов. Дараа өдрийн өглөө нь самар хүн дим буудлын эзэнд мөнгө өгөөд хэллээ. Би одоо явах хэрэгтэй. Тэр хүнийг сайн асарч халамжлаарай. Би дахиад энэгээр ирэх болохоор эннээс их зардал гарвал нэмж төлье. Есүс урт түүхийг ярьж дуусгаад өнөөх хүнээс дахин лавлан асуулаа. За энд 3 хүн байна. Ахлах тахилч, Лев хүн, Самар хүнээс аль нь дээрэмдүүлсэн хүний жинхэнэ сайн хуршвэ? Тэрэнд тусалсан Самар хүн. Тийм ээ, зөв байна. Чи ч бас байгаа газартаа Самар хүн шиг бусдыг хайрлаж туслаж яв. Есүсийн энэ үгэнд тэр хүний сэтгэл ихэд хөдлөөд буцсан явлаа.